би Баяур сумын хүүхдийн цэцэрлэгийн арга зүйч Ундрмаа гэж хүм байна. За манай Баяур сумын хүүхдийн цэцэрлэг нь нийтдээ 385 хүүхэд өнгөрсөн жилийн байдлаар хүүхд хүмүүжүүлсэн байгаа. Нийтдээ 11 бүлэг 14 багштай ийм том цэцэрлэг байгаа. Баяур сум маань суман дээрээ хилийн цэргийн ангитай онцлог сумдуудын нэг байгаа. За үүн дээрээ үндэслэн манай энэ албан хаагчид маань дэрэгдээ цэцэрлэгтэй болох юм саналыг өөснөө гаргасныг Дорнт аймгийн засаг даргын орлогч Ганбат дарга маань энэ хөл саналыг маань дэмжснээр одоогоор энэ 25 хүүхдийг хүлээж авах юм бүрэн хэмжээний цэцэрлэг маань баригдсан үйл ажиллагаа явуулахад ингээ бэлэн болцоод байж байна. За энэ цэцэрлэг маань аймаг орон нутгийн хөгжлийн сангийн 38 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар юм болсон цэцэрлэг байгаа. За энэ цэцэрлэгийн маань гүйцэтгэгч компани нь манай орон нутгийн компани болох Улзын хүч гэдэг компани гүйцэтгсэн байгаа. За манай Нотрад бүлэг маань төв цэцэрлэгээс 3-4 км-ийн зайд оршдог байгаа. За ингэснээр эцэг эхчүүд маань хүүхдээ өглөө оройндоо хөргөж авахд бас хүндрэлтэй. Өглөөндөө бол ялангуяа ажлын цагаас хоцрох юм эрсдэлтэй байдаг. Мон орой олонгод нөгөө цэцэрлэгийн хүүхдүүд чинь таваас тарах байтал нөгөө ажлын цаг нь тараагүй байдаг учраас хүүхдээ хоцорж авах, зурга хүртэл байлгах ийм тохиолдлууд гардаг учраас дэрэгдээ цэцэрлэгтэй болсноор эцэг эхчүүд маань өглөөндөө тайван ажилдаа явах, оройндоо яа сандрахгүй бас тайван хүүхдээ авах юм нөхцөл боломжийг хангасан байгаа. Манай Баяур сумын хүүхдийн цэцэрлэг нь нийтдээ 3 салбар бүлэгтэй байгаа. За энэ үйл ажиллагаа явуулах явцад зөндөл бэрхшээл тулгарч байдаг. За үүний маань нэг бэрхшээл болох. За отрядын маань хүүхдүүд эндээс холоос явдаг байсан учраас за энэ нэг том асуудлыгаа шийдвэрлэж манах энэ отрядынхаа дэргэд цэцэрлэгтэй болсон байгаа. За энэ хүү цэцэрлэг маань баригдахад нөтгөө удирдлагууд болон орон нутгаас сонгогдсон төлөөлөгчдтэйгээ бид хамтарч ажилласны хүчинд нөгөө 25 хүүхдийг хүлээж авах хүчин чадалтай юм цэцэрлэг маань ашиглалтанд ороход ингээ бэлэн болчаад байж байна. За чадвал 9 сарын 1 гэхэд нээлттэй хийгээд хүүхдүүдээ хүлээж авах гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа.